Санасан шүү чамайгаа Хэрлэн Тонтын улс, Ээжийн үнэр, Өвлийн хайрын дуу зэрэг олон сайхан уран бүтээлээрээ үзэгч түмэндээ танигдсан дуу хуурын өлгий Дундговь аймгийн бүсгүй. Үндэсний урлагийн их театрын гоцлол дуучин Цогцайхан Ээжийн минь үнэр Вивцэнгүнээ удахгүй болох олон улсын эмэгтэйчүүдийн баярт зориулан зохион байгуулах гэж байна. Түүний хувьд өмнө нь 6 дугаар сарын 1 буюу их хүрсийн баярт зориулан бие даасан тоглолтыг дөрвөн удаа хийж эхчүүд эмэгтэйчүүддээ бэлэг барьж байсан юм. Монголын олон сайхан бүсгүйчүүдийн төлөөлөл зүй ёсоор багтах тэрээр зөвхөн дуулаа зогсохгүй дэлгэцийн уран бүтээлд хүчээ сорж байсны гадна оюутан мисс тэмцээнд оролцох саналыг 20 гаруй жилийн өмнө хүлээн авч байжээ. Хайртай дотны бүсгүйчүүдээ хэрхэн баярлуулахаа төлөвлөж амжаагүй эрчүүд та бүхэн 3 дугаар сарын 8-ны үдэш хотын төвд шинээр нээгдсэн Гүн рестораныг зорин очиж Монгол улсын гавьяат жүжигчин Цогцайханы олон сайхан уран бүтээлээр хайртай дотны хүмүүстээ бэлэг бариарай. Хамгийн сүүлийн уран бүтээл гэх юм бол одоо Монгол улс соёлын урлагийн гавьяат сэтгэлтэн хөгжмийн зохиолч Тэрвшийн хөгжим, одоо яруу найрагч Ганчимэгийн шүлгээр бүтээсэн Бурхан ээж гэж дуу. Одоо Ганчимэг яруу найрагч маань яг ээжийдээ зориулж бичсэн энэхүү дуу болбол эгшиглэнэ. Хамгийн сүүлийн хийсэн одоо ээжтэй холбогдолтой эхийн тухай дууг бол Бурхан ээж гэж дуу байна. А энэ цэнгүүнээ бас ээжийн минь үнэр гэж нэрлэсэн байгаа. Тэгээ ээжийн үнэр гэж дууг бас би бас дуулаад нэлээд хэдэн жил болсон. Монгол улсын ардын жүжигчин Энхтайваны хөгжим Хэрлэн Туяагийн шүлэг энэ дууныхаа нэрээр одоо цэнгүүнээ нэрлэсэн. Тэгээд мэдээжийн хэрэг одоо эмэгтэйчүүдийн баяр гэдэг утгаараа бүсгүйчүүддээ, ээжүүддээ зориулсан дуунууд бас мэдээж 40% та байж таарна. Тоглолтод Цогцайхны уран бүтээлийн хамтрагч үндэсний урлагийн их театрын гоцол дуучин Батминд болон тус театрын хөгжимчин уран бүтээлчид Хөөмич Мэндбаяр, Түмээх чуулганы хөгжимчин Даваасүрэн, олон улсын дуурийн дуулаач Цэрэнчунд болон Монгол улсын гавьяат жүжигчин Цогцайхны гарын шав Сайн төмөр нар оролцоно. Шинээр үүд хаалгаа нээсэн гүн ресторан нь мэргэжлийн акустиктай дуу хөгжмийн аппаратур техниктэйгээс гадна зориултын тайзыг засаж уран бүтээлчдийн тоглолт арга хэмжээнүүдийг мэргэжлийн түвшинд хийж байгаа ба цаашид болох олон тэмдэглэлт баярын өдрүүдээр ч урлагийн олон сайхан цэнгүүнийг зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байгаа ажээ. Тоглолтын таксийн хувьд ердөө 65 мянган төгрөгийн үнэтэй бөгөөд хүндэтгэлийн сет цоогонд төрөл бүрийн хоол зууш ус ундаа багтсныг дуулгаж байна. Мөн тус рестораны зүгээс баярын арга хэмжээ бүрээр хийдэг шинэхэн үйлчилгээгээ ч энэ удаа мөн хийхээр төлөвлөжээ. Хайр түгэлтийн үйлчилгээ гэж тийм өвөрмөц үйлчилгээ хийж байгаа. Тэр нь хайрыг яаж түгээдэг юм бэ гээд одоо хүмүүс гайхаж байгаа хэл та. Тэр нь бол одоо алс холд амьдарч сууж байгаа бүр дэргэд нь ч гэсэн байгаа одоо хэн нэгэн үр хүүхдүүд нь ээждээ зориулж тэр бэлгийг гэнэтийн сюрприз болгож энэ дэлгэцэн дээр бэлтгэсэн видео одоо мэндчилгээ хүргэж одоо энэ их VIP цэнгүүнийхээ дундуур бас хүргэх ийм сонирхолтой сайхан одоо зүйлүүд болно. Тэгэхээр Америкаас, Солонгосоос, Австралиас, Австриас мөн Японоос одоо өнөөдөр Унгараас иймэрхүү ингээд олон тооны захиалгууд ирээд тэгээд бид нар тэр одоо хэнээс ирсэн нь мэдэгдэхгүй тэр сайхан бэлгийг ижид нь, эгчид нь, дүүст нь одоо хайртай дотных нь хүмүүст хүргэж өгчөөд тэр эзэн хэн юм бол оо гэдгийг энэ дэлгэцэн дээр гэнэтийн сюрприз болгож мэндчилгээг нь хүргэх гэж байгаа. VIP байдлаар цөөхөн хүрээлэн дунд зохион байгуулагдаж буй тус цэнгүүн нь хүний тоо хязгаартай тул та хайртай дотны хүмүүсээ баярлуулахар шийдсэн бол Баянзүрх дүүрэгт байрлах санхүү эдийн засгийн дээд сургуулийн замын эсрэг талын Цэцэн хангай төвийн 3 давхарт байрлах Гүн рестораныг зорин очиж таксаа худалдан авахаас гадна 94 11 52 92 88 08 88 68 утсаар холбогдсон захиалах боломжтой.